Тэгэхээр улсын хурлын бүрэн эрхийн хугацаа дуусахад цөөхөн сар үлдээд байгаа. Энэ үед улсын хурлын гишүүд сайн нарын нэг өдрийн ажлыг та бүхэндээ сурчлаад өнгөрсөн хугацаанд ер нь ямар зүйл хийж бүтээсэн юм бэ гэдэг сурчлагыг танилцуулах нэвтрүүлгээр дамжуулан та бүхэнд хүргэж байгаа. Тэгэхээр энэ удаад бол улсын хурлын гишүүн Тэрвэш Тавгийг танилцуулах нэвтрүүлэгтээ урьхаар төлөвлөсөн байгаа. Өнөөдөр 8 цаг өнгөрч байна. Түүний өрөө онгорхойгоо очраас хамт ороод санал тавиад үзье үзэгчтэй. Сайн байна уу та? Орж болох уу? Сайн байна уу? Өглөөний минь. Зинхэнэ. За яасан ч гаач ба. За бид TNT-ийн танил хүн гээд нэвтрүүлгээс явж байгаа юм. Тэгээ улсын хурлын гишүүдийн нэг өдрийн ажлыг сурвалжлангаа бас өнгөрсөн хугацаанд хийж бүтээсэн ажлыг тань сурвалжлыг та яалтчгаасаа танил хүн манай нэвтрүүлгийн нэрэнд цогцсон юм учраас таны ажлыг сурвалжлах боломж битэн толгойч гинтхэн ороод ирэхээр бас жоохон тулгамдж байна. Тэгээд энэ бол айхтар тийм улс төрийн ярилцдаг ш гэж ойлгож байгаа. Зүгээр өөрийнхөө амьдралын танил хүнхээр одоо бодвол амьдралын талаас нь ярих юм болов уу гэж би ойлгож байна. Тэгэхээр тэгхийн бол яг хүн өөрийнхөө амьдралын түгшиж тэр мэддэг учраас ярил болно. Тэгэхгүй их нарийн одоо тооцоо судалгаатай асуулт байх юм уу? Бас урьдчилсан байдлаар жоохон юм хүм уншиж тэгээд судалгаа хийж ингэхгүй бол нэг талаас нь танил хүн гэж өөрөө хэллээ. Нөгөө талаас нь танил хүн гэдэг бол ард түмэнд танигдсан бол ард түмнийхэн төлөө их зүү зүйтэй одоо асуулт ярихын тулд тооцоо судалгаагаар зүгээр л би танил шүүгээр ингэж чөлөөтэй ярьчих юм жоохон зохимжгүй байх л та. Би таныг ойлгож байна. Гэхдээ бид бол таны ажилд ямар нэгэн саад болохгүй. Таны нэг өдрийн ажлыг сурвалжлал бас завсраар таны хийсэн бүтээсэн ажлыг тань олон нийтэд хүргэе гэж бодож байгаа. Тийм. За ирлээ. Тэгээд бид сүүлийн одоо зөвлөх туслахуудаа өглөө болгоно ингэж ярилцсан зөвлөгөө хэдэг. Тэгээд туслахууд маань гараад зөвлөхтэйгээ суужсэн чинь ингээд ороод ирлээ гэдэг. Өнөөдөр та ямар ажилттай байна? Өглөө ер нь хийд гэж босчих чинь 8 өнгөрөөгөө төрсөн чинь та өрөөнд орж ирээд сонио уншаа сууж байна л да тий. Миний аав ээж бол өглөө эрт туссан хүн нёгийг хардаг, ороо унтсан хүн нёгийг сонсдог гэж ингэж биднийг ирэх эрт тусгаж одоо ингэж сурагчихсан. Тэгээд ерөөс миний амьдралын хэв жайг өглөө эрт тусах асуудал бол бүр хүүхэд цагаас сурагч байх, оюутан цагаас тэгээд ингээд харьцангуй багантад ирсэн. Өглөө атгаа алхаад ирч хүчтэй дараа нэг сайхан дуу аялаад ингээд тэр ихэд бол тэр өдрийн нөгөө ирчинээр цуглардаг юм уу? Ажилдаа ирэхдээ гэр орондоо бол ингээд босохдоо юм бол тийм дан тийм цовоо сэргэлэн байдалтай байх нь бол их зүгээр гэж ингэж өөртөө нэг зарчим тавьсан учраас өглөө бол нэг жоохон тийм юу гэдэг нь одоо ирч хүчтэй байх л өөрийн тийм философийг бий болгосон юм уу да? Эсвэл сурсан философи юм уу? Ямар ч гэсэн өглөө алхахдаг, дуулдаг. За бид нэвтрүүлгийн маань бас нэг тогтмол зүйл нь энэ улсын хурлын гишүүдийн өрөө өрөөнд ороод ирснийх үзэгчд маань хүсдгийг тэд ер нь ямар өрөөнд суугаад байдгийг. Гэхдээ яг нь миний өрөөтэй танилцсан гэх юм. За миний өрөө танилцаад байх юм байхгүй. Миний өрөө бол ерөөсөө л ажил эргээл өрөө гэдэг. Энэ бас хүний нэг сурсан орчин их өөр юм шиг байна маа. Зарим хүмүүс дөрөөгөөр мүзэн шүүнгээ болгочихдог. Би бол өрөөндөө бол их олон юм тавьдгүй. Ширээ сандлаа бол цэгцтэй байх бодолтой байдаг. Энэ үед яг манай гэр бүлийн нэлээ эрт ахуулсан зураг байгаа маа. Манай хүүхдүүд арай залуу байсан үеийн зураг байна. Тэгээд сайд уцсны дараа ахуулсан одоо 2004 оны зураг юм болоо та. Төрийн сүлд тэгээд нам төрийн ханд албаа хоёрыг чаад ингээд л байж энэ да. Тэгээд одоо энэ дээдлээ улсын хурлын гишүүн болоод одоо энэ 2012 оны сонгуулиар л аа тэгээд
жил болгоныхоо сонгуулийн одоо үеэр төрийн долбанда мөргөж тангарах үргэж бол зургтай. Яг энэ тангарах өргөх акшнд төрийн төшөд яг юу бодогддгийм бэ? Гэхдээ ч одоо бас их үүрмэс сэтгэл төрүн шүү. Ер нь бол энэ зургийг өглөө болгон харах нь бол надад чи төрдөө шударга зарчимч үнээр ажиллах ёстой шүү гэсэн билег тэмдэг гэдэг. Тийм учраас яг тэр үед бол баг уг нь бол заагаад аль хөлдөөрөө заах үг суух үг гэдгийг хүртэл боддог учраас яг тэр орчинд бол одоо би чи 3 удаа тэр тангар өргөж байгаа мөртлөөсөө яг тэр үед бол төрийн их агуу хүч тэр иргэн тойрны харж байгаа хүмүүсийн анхаарал ард түмний харж байгаа шүү чамаа гэж бодохоор нь их хүндэтгэлтэй зөв айдс төрнөхөд бол арай хэцүү юм зүгээр их хүндэтгэлтэй ханддаг жижигхэн балам гэдэг л юм да. Сандрал болно тийм за сандрал болно. Хөлөө ингэж сольж суугаад байдаг зарим манай сууж байгаа тохиолдол би тэгэхээр аргагүй төр бол ямар хүчтэй нэр хүндтэй гэдгийг бол тэрүүгээр л хардаг л да. Тэгэхээр би бол олон зураг тавьдгүй. Энэ зургийг юм бол өглөө ирээд энд одоо суучаад нэг зургааны харчдаг төрийнхөө сүлдэндик залбирчаад л тэгээд л ажиллаа эхэлдэг тийм. За та бол Арханган аймгийн Ти Арханган аймгийн Эрдэнэ Мандал сумын хүн тэгээд Арханган аймгийн Эрдэнэ Мандал сумын сумд одоо төрсөн. Тэгээд Арханган аймгийн Эрдэнэ Мандал сум бол маш их тийм түүхтэй, шаштартай их сайхан нутаг. Ерөөсөө Арханган аймаг чинь бол Монголын Швейцар гэж ярддаг их сайхан нутаг. Арханган аймгаар нь би үнэхээр юм бахархаж явдаг. Тэгэхээр яг энэ хайрхны одоо зүүн ингэрт юм уу зүүн захын талд нь би төрсэн байдгийн тэгээ ихүндэй гэдэг газар төрсөн л дөө. Тэгээ ихүндэйгээд яг тэр одоо энэ зүүн талын хэсгээс жоох ийшгэнэ тийм миний төрсэн сум бол төрсэн нутаг бол арай гараагүй. Тэгээ тэр төрсэн нутаг дээр одоо би яг гэр төрсэн. Тэгээ миний аав бол намайг барьж авсан. Оо за за. Тэгээ миний аав их барьж авсан. Тэгэхээр чи миний аав чинь одоо өөрөө лам хүн. Тэгээд одоо тэр үед эмч домч байгаагүй гинтхэн одоо ээж өвдөд төрсөн тэгээд аав маань барьж их барьж авсан тэгээд одоо би тэр үгээр юм баг. Би 7 тэгээд би бол 6 түүхэнд хүүхэдтэн. Тэгээд миний дээдлт бол тэгээд 4 хүүхэд гараад 5 дахь нь одоо миний дээдлийн ах төрөөд ахын дараа нэг эмэгтэй нэг эрэгтэй эндсэн байдаг. Тэгээд одоо манай аав ээж чинь одоо нөгөө дахиад одоо хүүхд төрөө тэгээд нэгдүгээрт яг эмэгтэй хүүхд болоосоо гэж бодож байсан гэж байгаа. Ягагт бол миний одоо дээд 4 ах нэг эгчтэй. Тэгэхээр чинь одоо 4 ах нэг эгч гэдэг чинь бол ахиад нэг эмэгтэй төрөөсэй гэж бодож байсан. А нөгөө талаасаа тэр эрэгтэй эмэгтэй төрөхөөсөө илүү энэ хүүхэд л амьд байгаасаа гэдэг тийм одоо залбирж ирсэн шүү. Тэгэд аав өөрөө их барьж аваад миний чихэнд бол тэр чин бишээ. Дав гэдэг хүн төрлөө гэдэг тийм нэрийг аав миний чихэнд шивнэсэн байдаг. Тэр чин биш гэдэг маань өмнөх хоёр чин биш шүү. Дав гэдэг чин бол төвдөр мөнх гэсэн үг. Тийм учраас миний аав бол өөрөө лам хурхан байсан учраас их баярлал нэгдүгээр өөрөө их барьж авсан. За хоёрт нь бол одоо өмнөх хоёр шиг бити эндчээс экс бодсноос нь болоод тэр чинь биш. Тэр хоёр чинь биш шүү. Дав гэж хүүхд төрлөө. Энэ нь бол одоо өөхгүй байгаасаа одоо мөнх байгаас гэсэн билэгдээ дав гэдэг нэртэй бас юм да. Ширээний ном гэх юм бол энд нэг сүүлүүд нэг ном бичээд байгаа учраас би нэг янз янзын чиглэлийн нь цуглуулад байгаа юм. Тэгээ миний ширээ жоохон замбрааг байх шиг байна л да. Энэ нөгөө Арханган нөгөө өөрийнхөө талаар ингээд нэг өөрийнхөө талаар ч жоох нэг дурсамж ном бичих гэж оролдоод 3 жил болж байна. А ер нь энэ уг нь дурсамж номыг бичвэл миний амьдралын одоо түүх энэ одоо амьдралдаа үзсэн бүх юм ингээд хүүхэд насны амьдрал тэгээд ад жаргалтай амьдрал аав ээж хоёроо 1 жил алдаад өнчөөрөөсөн болж хүүхэд ахуйда маш амьдралын айхтар сүрхий хат
хатуу үеийг давж исэн. Энэ болгоныгаа ингээд бичих юм бол тэгээд амьдрал дунд тэмцэж ялтаж ялж дан цаана гарч исэн гэнтэр гэж бодоо бичих юм бол энэ зүгээр өөрийгөө сурчлах гэсэн биш. Энэ залуу үед ингээд тусдын болж ер нь бол хүн бол амьдрал дунд тэмцэж явах хэрэгтэй юм байна. Зоригтой байх хэрэгтэй юм бэхийн бол юм ч хурж болд юма гэдгийг харуулах үүднээс нэг юм ном оруулахгүй. Өөрийнхөө тухайн ном бичнэ гэдэг нь хэцүү юм байлээ. Та өөрөө ном бичдэг тийм? Нэг ном бичсэн. Өөр хэдэн ном бичсэн? Би чинь энд одоо нэг нөгөө ном харах гэж энд миний номнууд ч байна л да. Энд одоо одоо энэ номоо гэхдээ энэ номын нэр өөрчлөгдөж байгаа хаа. Бас бичиж байгаа юм тийм? Гэхдээ одоо энэ амьдрал бол тэмцэл, тэмцэл бол амьдрал гэдээ ингээд одоогондоо нэмтний нэрлчихэд байгаа. Тэгэхээр энэ ном амьдрал бол тэмцэл үү? Амьдрал бол тэмцэл. Тэмцэл өөрөө бас амьдрал юм уу гэж ингэж бодоод нийтэн бол 3 ном гадарлаж нэг 2-3 сэтгүүл ингээд сүүлийн үед нэг бидний Монгол гэсэн юм нэг сэтгүүлүүдээ гаргаа. Тэг энийг их хвчлэн одоо сонгон хайрхан дүүгийнхаа сонгон хайрхан энэ бол одоо тухайлбал өнгөрсөн жилийн одоо хийсэн ажлаа тайлгэнсэн. Би өөрийнхөө хийсэн ажлыг сонгон хайрхан дүүгийнхаа ард иргэдэд бол байн тайлгнадаг л да. За энэ бол зүгээр нэлээд олон сэтгүүл байсан. Миний энэ ширээн дээр 2008 оноос 2011 онд хоригтой хийсэн ажилгээд энэ бүр нилээн дээр үн сэтгүүл эндээс олдлоо. За ийм сэтгүүлүүд. Гэхдээ би зүгээр өөрөө чи ирнэ гэж мэдээгүй учраас бүх сэтгүүлээ авчирсангүй зүгээр гинтхэн ингээд ороод ирсэн учраас байгаа юмаа л харуулъя да. Одоо би мэрэгжилтэй, салбартай их хайртай. Хүнсдээ ажих өөрөө хүнсний мэрэгжлийн хүн. Тэгээд энэ Монгол улсын хөгжлийн гарц бол ерөөсөн хүнсдээ ажих юм аа, уул уурхай юм аа гэж ингээд бодож явдаг. Гэтэл энэ хооронд бол хөгжлийн гарц хүн хүнсэд айчихгүй биш маань хүн өөрөө юм байна, хүн дээр нөх нь баялаг юм байна, баялагийн дотор одоо энэ уул уурхай баялаг юм байна, хүнсэд айчихгүй баялаг юм байна. Хамгийн чухал юм хүн юм байна шүү. Хүн өөрөө өндөр ухамсартай, ухаантай. Дээрэс нь би одоо өндөр одоо тэр ухаан юу тэрийг бол гол үзүүл гэдэг. Боловсрол бол дараагийн юм шүү аа. Боловсрол мэдлэг бол хүн өөрөө хүн байх хэрэгтэй. Хүн өөрөө хүн байх хэрэгтэй. Монгол хүн чинь тийм ухаантай, төрөлхийн ухаантай, төрөлхийн нэг ёс суртахуунтай гэдэг тэр өөрөө хүмүүжлэх чухал. Германы элчингийн байрыг та өөрийнхөө гараар зассан, танай хүүхдүү, танай эхнэр гэд бодчихсон зург байсан л та. Гэхдээ онд та Германы элчингээр ажиллаж байлаа. Чи сайд ямаа нүд бид мэднэ л дээ нэг түрээсний байранд Готланд Штрассе гэсэн дээр гудамд юу гэдэг түрээсний байрны байртай шинэ авсан элчин сайд ямныхын газар эргэн тойрон нь бол чи сайд өргөн баригдсан бус нь бол дутуу. Тэгээд хашаа нь бол бүр ингээд зэмрээд нурцсан хашаатай хогн доон дарагдчихсан. Яг кордо гудмаар явж байгаа хүмүүс бол хогмор байх юм бол зөв чулуу цогийн сав шиг ингээд чулуудаа хийждэг. Тийм л газар онгоцноос буунгодо очсон доо. Ус миний одоо амьдралд маш амьдралын зарчим маш их тус болсон энэ Герман оронд Монголын нэр хүндийг одоо бууруулна гэдэг бол болохгүй шүү. Ингээд дарагч намайг явахд бас нэг зүйл хэлсэн нь бол чи Монгол Германы харьцаа ямар байгааг мэдж байгаа. Японы дараа Монголд одоо маш хүнд үед нь хамгийн их тусламж үзүүлсэн улс бол Япон Герман хоёр шүү дээ. Энэ улсын энэ харьцаанд бол одоо үр гүйцэтгэжтэй гэсэн тийм даалгавар дараа нь багванд ерөнхийлөгчдөр орсон багванд ерөнхийлөгч бас тодорхой захиа даалгавар өгсөн. Тэгээд энэ одоо хоёр улсын харьцааг сайжруулах үүрэгтэй шүү гэсэн ганцхан тийм л юм толгойд орсон. Тэгээд тэрний цаана гарахын тулд юу хийх вэ гэдэг бол маш системтэй ажиллахгүй болохгүй гэсэн тийм байр сууриас элчин сайд яамыг дээр очсон доо. Өөрийнхөө төлөө гуйлга ухат тол хүн чинь тийм ээ. Аа бүр үнэхээр бүр ядарсан бол болох л баг. Тэгэхээр ингэж
гуйлгуугаар нийт нь 300 зай зай нэг 300 би өнөө 40 орчим мянган евроог одоо мөнгөөр болон одоо бодит өөрийн биеийн тусламжаар ингэж хэрэгжүүлжсэн л да. Тэгээд одоо бол тэгээд бид чи одоо их хатуу ажиллаж байгаа юм да. Тэгээд тэгээд одоо өөрснөө ажиллахаас гадна ихнэр хүмүүст ажиллаулна. Аюудлын бүтээн байгуулалтын төлөвлөгөөг та маш их шөөмжилсэн. Бас нөгөө шалгалт хийсэн байгаа тийм. Нилээн ийм зузаан материал гэсэн. Тэр дотор бол маш их зөрчил байгаа гэж та өмнө мэдээлж байсан. Одоо тэгээд аюудлын энэ бүтээн байгуулалтын төлөвлөгөө батлагдчихлаа шүү дээ. Одоо ер нь шөөмжлөө шөөмжлөө нэмэргүй болчих уу? За үгүй баха. Ер нь бол эн чинь хүний нэг туршлага, ерөнхий араам, ерөнхий кургзор мэдлэг гэдэг ингээд олон юмнууд харж ийж ялангуяа энэ том гэрээ хэлцээр шийдэх ёстой л да. Тэгээд тэр гэрээ хэлцээр бол хариуцлага гуулсан. Тэр талаар бол одоо маш олон гишүүд, 10-аад гишүүд шүүмжилдэг байсан. Үүний дотор одоо одоогийн их хурлын дарга зандаа үеийн их бол Бат Эрдэнэ аварга, аварга хэд гишүүн, Даваасрын гишүүн, гээд энэ ган үеийн гишүүн гээд ингээд энэ хүмүүс бид тэгээд 10 гаруй гишүүн ингээд шүүмжил, зас залруулах чиглэлээр нэлээх ярьдаг байсан. Биднээсээ зогсоож яхад Америкийн нэгэн улсын нэг компани нөхөр хүртэл үргэлж ирээд энэ бол дэлхийд байхгүй муу гэрээ болж байна уу гэж хүртэл бидэнд бөөнөр байж хад хэлж ирсэн. Тэгээд тэр болгоныг бид анхаарах. Тэгээд дээрэс нь Эрдэмтэн мэрэгдийнхаа судалгааг анхаарах. Хоёр дахь нь засгийн газарт зөвлөж байгаа. Засгийн газрын зөвлөх компани гэж авсан тэр зөвлөх компани нь Айв Хоменцийн хувьцаа эзэмшигч байхгүй. Тэг чи ашиг сонирхлын асар их зөрчил байгаа үстэй тэг чинь тийм. Нэг төрд ажиллаж байгаа хүмүүс нэг тийм ноён нуруутай нэг үзэл бодолтой баймаар байгаа. Тэгэхээр би бол оюутлын хэрэг одоо бас тодорхой хэмжээ сайжруулахын төлөө байсан үний хувьд бол шадар сайд усны дараа бол сангийн сайд улаан, уулуурхан сайд байсан одоо ган үе бид гурав санаачилж гурвуудаа тушаал гаргаад энэ шалгалт оруулсан. Гэхдээ шалгалт оруулахдаа бид өөрснөө оруулаагүй. Бид өөрснөө тэр шиг сайд нар шиг гар үүсэх зураагүй. Мэргэжлийн өндөр одоо чадвартай 24 хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг байгуулад 24 хүний ажлын хэсгийн гишүүд бүгдээр гар усах зурчихсан. Тэгэхээр тэрэн дээр бол давхарцсан доогоор бас нэг энийг зөв залруулж хэлэхгүй болохгүй. Зарим нэг юм бол давхарцсан доогоор 3.2 тэрбум долларын зөрчил илрүүлсэн. А энэ бол өөрөөсөө энэ одоо хуучин бол шалгалт хийхээр ерөөсөн хинэгч зөвшөөрдөг байсан байх. Уулуурхай юм болонгоот аргалчдаг, сангийн яам дангаар бол аргалдаг. Тэгээ одоо юу гэдэг юм мэрэгжлийн яамд дангаараа явуул бол нэг жижиг шалгалт донд оруулдаг. Жохон ихийн шалгалт шалгуулахгүй их шалтгаан тавина шүү дээ. Өөрөөс нь лоббичууд ихтэй учраас нөгөөмөө одоо нөгөөмөө яг нөгөө төрийн албанд ажиллаж байгаа хүмүүсийн шахал дарамт нэгэн байсан байлгүй. Тэгэхээр төрийн 3 сайд ингэж шахаж шаардаж нөгөө материал нь бол Монголд байхгүй шүү дээ. Гаднаас Гонконг интернетээс бүр урдаас хідэн контейнер материал авчирч үзүүлж байгаа байхгүй. Тэгээд ингэж шалгасан нь бол Монгол төр өөрөө буруу зүрүү зүйл хийвэл шалгадгийн байна. Бас шалгаснаараа бол зөрчлийг илрүүлдгийн байна. Нөгөө Африк зүүн даастай идэж уусан луурсантай адилхан биш болдгийн бай биш байна гэдгийг бид харуулж чадсан. А өмнөх сайдууд өмнөх хийжсэн нөхдүүд бол тэдний өмнө бүхэлдсэн. Тэгэхээр бид бол харуулж чаддгийн гэдгийг харуулснараа үзүүлснээр бол бид энэ цааштан бол энэ гэрээ хилцэр хийж байгаадаа энэ одоо нам дамжсан үгүй улс дамжсан одоо том луур хийдэг компаниуд байна шүү дээ. Эднүүсээс бол сэргийлж чадсан байхгүй. А тэгээ энэ бол их том амжилт юм аа. Монгол ардын нам, Монгол ардын хувьсгалт нам хамтраад сонгуульд ороход ер нь хамтрахад болохгүй юм байхгүй гэж та яриад байгаа тий. Тий. Яагаад хамтрий гэж бодоод байгаа юм та? Гэхдээ одоо ер нь бол ийм байна шүү дээ. Монгол улсад одоо энэ задрал их явагдаж байна шүү дээ. Монгол улс хичнээн задрах тусмаа Монгол улс хүчгүй. Хүчгүй байх тусмаа гадаадынхан, гадны дотныхан нийлж хагаад эндээс зөвхөн өөрсдөө ашиг олдно. Миний хувьд бол Монгол улсын би дахин одоо 2 дахь 3 дахь хэлж байгаа язгуур их шиг 1 дэхээр бодгосон. Эхлээд бити хуван бодооч. Хуван бодож байгаа хүмүүс тэр хүмүүс чинь энэ зөрчил байх тусмаа дундаас намж гаргадаг дэлхийн нийтийн жишг л манай тэр жишг бол бүр класс утгаар бүр маш хөгжчихл. Монгол улсын язгуур хэвшигний төлөө бие нэгэн зүв ойлгож байгаа тэр намтайгаа хамтарж ажиллах хэрэгтэй гэсэн тийм байр суурийг илэрхийлээд байгаа хэрэг.